Yo, remember back on the Bully when cats used to harmonize like. Yo, my men and my women, don't forget about the dean. This is not the most the king. Yo, it's about a thing. Feel real good when your hands in the air and lick two shots in the atmosphere. Яг мохор гэл гэдэг. Би энэ чи White Arch Studio-ийн producer, engineer-аар ажилладаг. Тэгээд чөлөө цагаараа бол ерөнхийдөө болоод гитар тоглох ажил хийж байгаа. Одоогийн байдлаар бол ерөнхийдөө бүх White Arch-ийн бичлэгүүдийг хийгээд тэгээд Colors, Matane гэсэн ерөнхий залуу амьд амтлагуудыг producing хийх тийм ажил хийж байгаа. Юу нь бол би багасаал одоо баргалж 9-10 таас л гитар барил. Манай ах бол их нөлөөлсөн. Тэгээ мань хүм болохоор өөр гитараа дараа дуулаад яадаг гэсэн хэл би гитарын барьж авал сорно гэл. Тэгээд ерөнхийдөө өөрийн үдсээр байгаад 16 долларттай бол энэ бол 2-3 амлаг тоглож байсан. Тэгж байгаа дараа нь 10 жилийн төгсөөд их сургуульд явах болов те Америкийн нэгэн сургуульд тэнцээ очоод бизнесээр явсан. Тэгээд бизнесээр явж байгаа тэнцээ ерөнхийдөө заа ер нь биш юм байна гэдэг. Тэгээд яг хөгжмийн өрөө ороод тэгээд хөгжмийн ангид болохоор тэгээд мэдээж хэрэг инструмент тоглох эрэгтэй тэгэл гитар тоглолт гэсэн. Окей. Тэгэл гитараар явъя гээд. Тэгээд орж исэн. Тэгээд болвол явсаар агаад ер нь бол бакалавра, магистра хоёуланг ин гитараар, аудио инженераар хийгээд төгссөн. When the child support's late, money taking home, breaking out. You wonder why women hate me. The sneaky silent man, the punk domestic violence man, the quick to shoot the semen. Stop acting like boys and be men. How you gon' win when you ain't right within? How you gon' win when you ain't right within? How you gon' win when you ain't right within? Сургуулаа төгсөөд би Нью-Йорк руу нүгэж тэнцээ ерөнхийдөө яг session гэдэг studio гэдэг юм яг тийм шиг нүсэн. Тэгээд бол тэнцээ бол 2-3 жил бол тэгэл ерөнхийдөө анханасаа бүр анханчтнасаа эхлээл жоохон артистуудын артл тоглол хүмүүстэй нэгж тоглол. Тэгээд 2-3 жилийн дараа бол ерөнхийдөө бол Нью-Йоркт бол гайгу ерөнхийдөө хүм мэддэг тэг яддаг тийм зэрэгт бол хүрсэн. Тэгээд нэг өдөр л ер нь тэгэл унтаал захын концерт тоглолцсон маргааш тэгэл унтаа өдөрсөн чинь надад имэйл ирсэн байсан тэгээд шалгасан чинь би Лорен Хилли менежер нь байна аа чамтай уулзах гэсэн гээд тэгээд би за тоглож байгаа юм л гэдэгээ. За тэгээд боцож бичээл. За окей хаана ингэж гэсэн чинь энэ чинь Нью Джерси гэдэг хүрээд тэгэл. Тэгээд би гахаал за гээд би найзартай гарил Лорен Хилли юу менежер нэг юм ийм гэсэн чинь наадах чинь мөн штэ. Тэгээд л ерөнхийдөө тийшээ очсон өдрөө манай юу миний ерөнхийдөө тэнд Нью Йорк тоглож байсан бүх концертуудыг YouTube-аас интер үзээд ерөнхийдөө яагаад мань хүмүүс заа мань хүмүүстэй холбоо ураад мань хүн болохоор 2010 оныхоо яг Америкийн түрээр явахад бэлтгэлд орж байсан. Тэгээд яг бэлтгэлийн байран дээр нь очиод ерөнхийдөө нараг хавж байсан. За юу энэ хөгжим байна энэнийг суур гэлтэй. Тэгээд ерөнхийдөө тэр байшин дотроо бол тэгээд ажиллаж амьдардаг тийм. Тэгэл яг тэр өдрөөсөө эхлээл бүх дуунуудын сураал бэлтгэл шууд ороод. Young boy, stranger to my
Colors-ийнх нь болохоор бол одоо яг producing-ийн түүхийг аваад үзсэн ч гэсэн бол ерөнхийдөө record label company-нууд айгүй их өөрсдөхөө одоо үзэл бодлыг хамтлагууд дээр их тулгаж ажилладаг тийм юмтай байсан. Тэгэхээр бол би өөрөө ч гэсэн залуугаас бүр багтаа ч гэсэн тэгэл ингээл эднес шиг яваал бас ингээл одоо ингээл томчлол руу хараад producing гэж гэл тэгэл хоорондоо ерөнхийдөө нэг тохирч өгдөг юм байсан. А тэгэхээр бол Ads болж бол би Colors сайхантай манайхан тэмцээн White Horse Spotlight гэж тэмцээн явуулж байгаа танилцж байсан. Тэгэхээр бол миний яг producing үзэл бодол бол мань хүмүүсийг яг өөрийнхөө үзэл бодлыг шахах биш. Бид нас бол яг 50-50% ажилладаг. Мань хүмүүс дунд дээр ажиллана. Тэрэн дээр нь болохоор би бол зөвлөгөөгөөр ажиллана. Ингүүл яасан юм бэ? Ер нь бол хамтарч ажиллана. Producing-асаа илүү бол хамтарч ажиллах. Тийм зарчмаар явдаг. Эн уран бүтээл болохоор яг миний хэлсээр бол дандаа хамтарсан хамтын уран бүтээлүүд хамтын хүчээр хийсэн уран бүтээл. Colors-ийнх нь бол өөрсдөө дуугаар хийдэг, өөрсдөө үг хэлдэг. Энэ дээр бол дандаа болохоор миний зөвлөгөөтэй явж байдаг. Миний хувьд бол хөгжмийг бол ерөнхийдөө миний өөрийн хувьд одоо бичдэг хөгжмөнд бол би заавал хүнд зориулъя. Зүгээр ерөнхийдөө ихэнх хөгжим нь бол өөртөө зориулсан, өөрөөсөө гарсан юм байдаг. А тэрнийг болохоор бичээд дараа нь хүнд хүрэх нь хүрүүлэх илүү сайхан болно. Хүрэхгүй бол надад бас тэрэн зүгээр. Тэ. Энэ бол ерөнхийдөө миний өөрийн дотоод өөртөө зориулсан юм гэж боддог юм байна. Hey yo L, you know you got the lyrics. I heard he sang a good song. I heard he had style. And so I came to see him and listen for a while. And there he was, this young boy. To my eyes, strumming my pain with his fingers, singing my life with his words, killing me softly with this song, killing me softly with this song, telling my whole life. Music man again, many artists are. Гитарист Мөнхөрлөлд оролцлоо. I felt he found